Бүгдээрээ сайн уу? Өнөөдөр манай нөхрийн амардаг өдөр, бид хэд орой хоол идэхээр айлд уригдсан. Би бууз хийж чаддаггүй болохоор айлууд дандаа бууз хийж дууддаг. <laughs> Энд ирснээс хойш нээрээ анх удаа юм хуримтай таарлаа. Бас сонин л юм байна. Очих айл маань нэлээн хол, бид хэд бас замраа ганц нэг дэлгүүр ороод нэлээн удаан явсан болохоор хүүхдүүд маань ядраад бүр замдаа унтцгаачихсан. Арай ч үгүйс сэрээгээд айлдаа ороод ойрд уулзалдаагүй найзууд хоорондоо зүгээр бөөн баяр баахан тоглолцоогоод хоёр талд л тэнд л бужигналдаад тоглооц. Айлын буузыг идсэн хүмүүс чинь бас яаж зүгээр ах юм аа нөхөр гарынхаа жимбийг хийж өгсөн. Эднийд ер нь жимби хийж өгнө гээд манайх нэг амлачихсан байсан. Ингэж нэг амлалтандаа хүрлээ. Яаж зүгээр ах вэ? Эгчээр бас гурилаа зуруулан амжицсан. За тэгээд жимби маань болсон, бүгдээрээ том жижиггүй амаа олохгүй идэцгээгээд угаасаа амт гэж бүр ванили цаашаа. Би нөхрийнхөө хийсэн жимбинд аягүй дуртай. Байсгаал жимби хийгээд өгөөч, жимби хийгээд өгөөч л гэж. A few moments later. За, гэрийн эздийн зөвшөөрлөөр home tour хийнэ. За, ингээ хаалгаар оронгуут энчээ сайхан Монголын маань туг байна. Яг үүдэнд нь байж байдаг. За, энэ миний хамгийн дуртай өрөө. За, storage өрөө, энд одоо ёстой хамаг юм агуулчихна. Ингээ хоёр дахь шатаар дээшээ гараад охины өрөө. Охины өрөөнд нь миний охины зургийг хар даа, найзуудын зураг байна. За, энэ хүүгийн өрөө, бага хүүгийн өрөө. За, тэгээд basement-ээр доошо буунгуут энэ хоёрт зайлвал энэ basement-ийн шат л олддог юм дөө, тоглох газар олдохгүй. За, айлын дунд хүү энэ ичээд байхаар нь би бүр албаар бүр хөөрхөн санагдаад бичлэгийг хийгээд байсан. За, энэ айлын бага хүү. За, ингээд basement-д энэ хэд ингээд тоглолцоож идэв, ингээд байнгын л тоглож идэв. За, айлын дунд хүүгийн медалууд байна, шагналууд нь байна, сургууль төгссөн гэрчилгээ нь байна. За, энэ их хөөрхөн байгаа биз. Манай эгчийн нөхөртөө зориулж гараараа урласан дайлан байна. Газрын зураг харахаараа л угаасаа Монгол гэдгийг харж санаа амардаг үстэй тий. Бас нэлээд хэдэн хүмүүс байсан болохоор би нэлээд сайн тухтай бичиж чадсангүй. За, тэгээ backyard руу ингээ гарангуут аягүй хөөрхөн том хашаатай, цаанаа гаражтай. Цорон. За, ах эгч хоёрын маань шинээр авсан Lexus машин байна. Би дугаарыг бичихээ мартсан байлээ. 4-0 гэсэн дугаартай ийм сайхан машин байна. Тэгэл бид дөрөв гэртээ арч сайхан унтцгаасан да. За, энэ хүртэл хамт байсанд баярлалаа. Баяртай.